500 км гэртээ оршид гоо. За олон жилийн хугацаанд одоо бид нар машиныхаа эвдрэл гэмтэл гарахад Улаанбаатар руу захиж энэ хугацаанд 6-7 хоног хүлээдэг байсан бол өнөөдөр доктор ав сүлжээнд холбогдсноор машин зэрэг маань маш найдвартай уншиж мэрэгжлийн өндөр түвшинд ингэж мэрэгжлийн хүмүүс бидний одоо заавар зөвлөгөө өгж бидтэй хамтран ажилладаг доктор дандаа итгэж явдаг. Доктор ав сүлжээ бол 1999 онд байгуулагдсан. А түүнээс хойш бол одоо 22 жил үйл ажиллагаагаа явуулж байна. Агаагүй том байр суурь эзлээд явж байгаа. 2010 онд болохоор бид нар бизнесийн төлөвлөгөөгөө илүү урт хугацаанд гаргах шаардлагатай тулгарсан. Тэгээ ер нь яаж тэлэх үү, хаашаа явах үү гэдэг талаар. Тэгэхээр бид нар мэрэгжлийн хүмүүсээс нь мэрэгжлийн зөвлөгөө авч ер нь цааш урагшлах хэрэгтэй юм байна гэдэг дээр шийдээд мэрэгжлийн үйлчилгээ зөвлөх үйлчилгээ авсан. Яг тэр үед болохоор EBRT-тэй хамтарч ажиллах боломж бид нарт олцсон. Яг тэрний тусламжтайгаар бол сүүлийн 10 жил бид нар борлуулалтын орлогоо 2 дахин нэмж чадсан. Тэгээд түүнээс хойш бол бас тэр дундуур нь бид нар банкны Европын хөгжлийн банкнаас зээл авсан. Түүгээрээ бас салбаруудаа нэмж тэлэх тийм боломж бас олцсон. Манай франчайзын ойрын 5 жилийн зорилго болохоор 21 аймагт франчайзийнхаа салбаруудыг нэмж нээх. Дээрэс нь 2022 оных нь болохоор олон улсад гарах зорилготой байгаа. Тэрний хамгийн ихний төлөвлөгөө бол Казахстан улсад гарахаар төлөвлөж байна.